Сайн бацхан уу залуусаа сэдэд байна. За ингээд өнөөдөр манай M.dot-оос зохион байгуулж буй giveaway-гийн ялагчийг тодруулах гэж байна. За гэхдээ өнөөдөр ганцхан ялагч бишээ. Ингээд нийтдээ 5 ялагч тодруулах болно. Ямар айтем байгаа вэ гэхэлэр одоо би энэ компьютер дээр харуулна. Тэгээд одоогоор 355 хүн оролцсон байна. Тэгээд энэ хүмүүн дундаас 5 эзэн тодруулъя. Тэгээд одоо энэ тэгээ энийг тодруулсныхаа дараа ахаад нэг шинээр giveaway хийн. За тэгээд item өгсөн хүмүүстээ баярлалаа. Тэгээд одоо item өгсөн хүмүүсээ одоо энэ юугаар бол байн харуулж байгаа. За тэгээд одоо ишиг орцгоё. 123 За ингээд нэгдээд бол өнөөдрийн байдлаар бол 355 хүн яг комент чид шеэр хийсэн байна. Одоо бүгдийг энэ дээр бичсэн байна. Ингээд нэгээс 355 хүн. За эндээс бол нэгийг ч орхитоогүй. Бүгд нэр давхцаагүй. Тэгээ бүгд одоо ингэж байгаа. За очсон юм гээд байна. За өнөөгийн одоогор бол яг 5 астан тодруулна. За эхний астан бол мэдээж Arcana Demon Eater. За дараагийн 3 нь болохоор зэрэг одоо Raid King-ийн сет байгаа. За ямар өтрлээд одоо дотор руу орж харцгаая. Ямар ч байсан. За нөгөөх нь бол Void Timer байгаа. За Void Timer-ыг бол манай энэ Zatox Roshi гээд залуу маань өгсөн. За тэгээд баярлалаа гэж хэлье. Тэгээд дахиад 5 item байсан. 5 item-ыг бол буцаагаад хүмүүс нь авсан. За энэ бол үнэхээр сони явдал болсон. Ягаад гэх юм бол би ойлгоогүй. Тэгээд уулын donate гэж өгчөнгүүтээ буцаагаад авсан нэг бол би ойлгоогүй. Гэхдээ бол буцаагаад өгсөн. За тэгээд нөгөө 3 сетийг болохоор зэрэг манай админ Invile Random Zone 2 бол манай энэ 3 сетийг өгсөн. За одоо Arcana бол манай M.dot-гийн бүх одоо админуудын зүгээс та бүхэндээ өгч байгаа шүү. За ямар ч гэсэн Facebook дээр бол ийм 366 шеэр хийгээд тэгээ 384 комент өгсөн. За энэ дундаас бол ийм одоо ийм сайхан өгөх юм дахахаа ч шиг иймэрхүү нэг сонин одоо худлаа хэлсэн ч хэлөө тийм бичсэн хүмүүс бол нэг ямар ч гэсэн 30 комент өгсөн. Тэгээд тэр ийм бол тоож аваагүй. Ягаад гэх юм бол та нар худлаа гэж бодож байгаа бол угаасаа оролцох хэрэг байхгүй. Угаасаа бид нар энэ анхных биш шүү бас 2 зөндөө хийжсэн учраас заавал оролцох шаардлага байхгүй. За ингээд Dota дээр бол за ингээд эдгээр үүдэн энэ бол тийм Right Lord set гэдэг ийм set байгаа юм байна. За энийг бол 3 аавна. За энийг бол нэг аавна. За мэдээж Arcana item дахиад бол зөндөө ямар ч үсэн одоо бол сайт бол манай сайт маань болохоор зэрэг одоо энэ байна. Classtools.net. Тэгээ энэ бол ямар ч бүх нэрээ энэ дээр шиг ихтэйд копи хийчихье. За хамгийн дотлоос нь эхлээд за эндээс эхлээд ч явчих. За copy dot за шиг ингэ paste хийгээд очсон яг ингэ орсон байна. За дахиад нэг л очие. Нэгээс дашаваад за ингээ 355 хүртэл бичсэн байна. За одоо бол хамгийн ихний ялагч маань бол Arcana аавна. За 123 та баяр хүргье. Ингээд Arcana авлаа. За 154-ийг шалгая. 154. За хос хоёртаа баяр хүргье. За одоо ингээд Demon Eater тэгээд Arcana авлаа. За манай Facebook руу шууд бичээрэй. Arcana ажиллаа гэдэг. Тэгээд бид нар бол өгнө.
За одоо бас одоо бол lord set. За эхний lord set-ийг хаахыг үзье. 1 2 3 и. Lord set-ийг авахар боллоо. За юу ч гэсэн харъя. 82 дугаартай 48 дугаар маань. 82. За даашката баяр хүргье. Lord set. За хоёр дахь lord set 1 3 и. За баяр хүргье. Хоёр дахь lord set-ний ялагч боллоо. За 320 40 бол нэлээд доош байна. 320. За ката баяр хүргье. Хоёр дахь lord set. За 3 дахь lord set. 1 2 3 и. Гурав дахь lord set-ийг хожлоо. За ингээд 137. 137. За ингээд тавар үргье. Гурав дахь lord set. За одоо хамгийн сүүлийн void hammer. Энэ бол бас дажгүй айтмаа одоо Steam дээр бол $10-тай зарагддаг. За тэгвэл void hammer-ийн хэн ялах вэ? За хамгийн сүүлийнх. За 1 2 3 и. Void hammer-ыг авахар боллоо. За 46. 46. Чүсрэндээ баяр хүргье. Void hammer. За ингээд энэхүү хүмүүс одоо одоо пэйж рүү бол бичээрээ ингээд өөрөө ингээд нэрээ сольж болохгүй тий. Тэгээд бичээрээ тэнгууд бид нар одоо байгаа энэ айтмуудаа өгнө. Тэгээд одоо бол энийг өгчөнгүүтээ дахиад шинээр giveaway хийн. Тэгээд ямар айтм авмаар байна те тиймэрхүү талаар бол манай image.page page руу бичээрэй. Тэгээд бид нар 7 хоног болгон ингээд чадвал хийгээдэй. Тэгээд энийг бол 19 биш ээ. Хагас өдрөө орой гаргая гэсэн боловч ингээд Halloween өдргээд ерөөсөө зав болцсонгүй. Тэгээд бас хаяа цав гарахгүй үедээ бол хойшлуулгаад байх. Бас муухай ихтэй яг одоо бол 7 хоногт нэг удаа жижигнэр хийгээдэй яа. За тэгээд тэр болтол баяртай залуусаа.